Bueno. Bueno. Oh, semana no, mon juele chontere. Bueno, ¿qué tal? ¿Cómo estás? Ya, ahora me dejo que ahora que se ha hecho un grupo, За тэнд яг одоо нийслэл Улаанбаатараас удастай мэд төчлөгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртахана бод сөрөнгөөс танд зориулаад мэд төчлөгээ илгээсэн байгаам. Тий, харин таныхын илгээс мэд төчлөгээг дамжуулж өгсөн та хүлээн авсан боломжтойгоо болов? За тэгвэл дамжуулж өгөө танда. Өнөө мөр хайртай ханда энхөө сайхан өрөө мэндийг хүргэе. Мөн хамгийн түрүүнд ханда шагнал авсанд нь бас халуун баярыг хүргэе. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж хан хорвогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Чамдаа зориулаад хэдэн үг холбоод бичиг гэхээр миний ханийг магтах үгс дэндүү цөөдөд болохгүй юм аа. Хайрлаж хайрлуулхад зүрх яаж тогтолт хийг хүн хүнээ дүргэж бүтэн болдог гэдгийг чамаас албай мэдэрсэн. Энэ амьдрал би сайхан хантайгаа очирсандаа үнэхээр их баяртай явдаг. Чамаараа өргөж бахарж явдаг шөө. Энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөг чамдаа үсэ. Хандаа хязгааргүй хайртай шөө. Чамаараа маш их бахархдаг шөө гэд дуучин ган толгойн дуулсан цагдаа хэмээх сайхан дууг танд зориулсан байна. За ойл анихан тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За тэгээ. Амарлын төрийн сүлдэн тэгшин байгаасаа алтан соён бот давбан жигтэн амраасаа аюулгүй эсэн энх тун жаргалтай байгаасаа ардын хаан төлөө зүтгэх жирийн цагдаа би ичлэхэн хүсэн жигтгэн хувцастай их цагийн харуу цагаан шунхмуу би цэцхийн толгой бүхий хүч түших тушаатай үргэсэн тангахтаа өмэж их орны цагдаа гэрийн цайны дэж эдэхгүй байгаасай Хоймөрт үрс минь жаргалтай байгаасай Ам минь хүүгээ хүлээж түгшихгүй байгаасай Амгалан тайвны төлөө Монгол цайдаа би зүтгэн Ичилхэн хүсэн жигтгэн хувцастай Инх цайхийн харуу цагаан шунхнууд бид Цэцхийн толгой бүхий хүч түших тушаатай Өрсөн тангахтаа үнэнч их орны цагдаа Модод түгсэн шүн сараа бэдхийн угааса Орчдын хүн мэндэлхэд Орд битхий харуасаа Хар дарсан шүний үргээг гэрлэн байгаасаа Хамаг бүхний төлөө монгол сагдаа би зүтгэн Ичилхэн хүсэн жигтхэн хувцастай Их цагийн харуу цагаан шунхнууд би Цэцхийн толгой бүхий хүч түших тушаатай Өрсөн тангахтаа үнэнч их орны цагдаа Ичилхэн хүсэн жигтхэн хувцастай Их цагийн харуу цагаан шунхнууд би Цэцхийн толгой бүхий хүч түших тушаатай Өрсөн тангахтаа үнэнч их орны цагдаа Өнөөдөр шагнал авсан ханда халуун баярыг хүргэе. Сайхан чамда хязгааргүй хайртай юм шиг анараа үнэхэрэг бахархдаг шүү гэд хайртахаар бод сөрөнгөөс сана хамгаас хайртахаар мөнх баяртай гэсэн юм төчлөгэйг дөнгөж цавид хүргэж дууслаа. Зэрэгт холбогдъё байна уу? Байна. За тэгэхээр ойлынх нь яриа бас бичлэг болоо үлдхэн энэхүү мөчө танд хайртай ханда бас хандаад хэлэхүг байгаа болоо. Хайр санда маш их баярлаа. Маш их хайртай шүү. За тэгэлгүй яхав. Төрийнхөө цаашдаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөг үсэй. Амьдрал над шаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхыг хүсэн эрой. Оройг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлалаа баяр та. Баярлалаа амьдрал та.
харалтсан хүмбэхэнд баярлаа, хад чаргал бэлгэлсэн.